Исаия номер 22-ыг бүгдийг уншъя. 22 дугаар бүлэг. Иесус Христос юм хэлсэн. Үтгэлийн хүндийн тухай зөв. Эдгүй та нартай юу тохиолдоод? Та нар бүгдээрээ байшингийн орой дээр гараав. Их шүгян хүлүмийн ихтэй цэнгэлтэй хотоо. Чиний алагдсан хүмүүс элдэнд алагдсангүй, тулаанд үргэлжсэнгүй. Чиний бүх захирагч хамтдаа зүгтж нум сүмгүйгээр болцлогдов. Тэд хол зүгтсэн боловч олдсон. Та нар бүгдээрээ хамт хоригдл болно. Ийм учраас би харцаанаадаас холдуул. Би гашуудан үйлээ. Ард түмний миний охины сүрлээс болж тайлшруулах гэж намайг бүү оролд гэв. Дүгтүмдийн бурхан эзэндээ үзэгдлийн хүндийг үймэн самуун гişгэл талхлах хийгээд түвэний нэг өдөр би тул ширэн нурж тослом жирсэн хашгараа уулсад өргөлнө. Тэр хүнд ба мартингуудын хамт Илам, Садга, Чикир, Бамбайг ил гаргав. Шилмэл хүндийн үдч нэг тэргээр дүүч мартингууд үүд хаалган дээр жагсав. Тэр Иудагийн халхавчийг зайлуулав. Тэр өдөр чи ойн суудсан дах зэвсгээ харна. Давидын хотын цөмөрхий тойнгүй байгааг та нар үзнэ. Та нар доод цөрмийн усыг хураа. Та нар бас Ермсалимийн байшинг тоолж, ширмийг бэлхийн тулд байшингуудыг нураа. Та нар хуучин цөрмийн усанд зариулсан хоёр хэрмийн хооронд усан сав байна. Гэвч та нар үнийг хийсэн нэг нэг үл ачиж, үнийг өнийг тэтгэлүүлсэн нэг нэг эс анхаарна. Тэр өдөр төгтөмдийн бурхан эзэн маань таар нөмрөн усай хусаж, гашуудан уу яач гэж дуудсан боловч харин харагдав. Зугаа цэнгэл баяр хөөр болж, өгөр нидалж, хонялж, мах идэж дар сууж байна. Маргааш бид өөх хэмчин идэж ууцгаа гизгэж байна. Гэвч төгтөмдийн эзэн өөрийгөө чихэнд минь илчлээд та нарыг хүртэл энэ хилэнц үнэхээр үүжлэгдэхгүй гэж төгтөмдийн бурхан эзэн айлдав. Хуя бодогч төшмдийн шийтгэл. Төгтөмдийн бурхан эзэн айлдж байна. Бос ордны даамал болох нэрв шипнаруу очихдуг. Чи энд юу хийж байгаа юм бэ? Энд өөртөө булш цавчиж, өндөрлөг дээр өөртөө бунхан цавчиж, хатан дотор өөртөө зэрвэлэн амрах газар сийлэх чамд хэн өгсөн бэ? Үзэгт хүн ээ. Эзэн чамайг хол чулуудах гэж байна. Тэр чамайг чанга бацах гэж байна. Тэр чамайг бүгш чанга эргүүлэн өөрийн уудын газар руу шиг. Тэг чи бүгд чиний тансаг яг үлгэж. Чи эзний хэрэгэрийн итгүй бол. Би чамайг атнаас чинь бүгд чамайг байрс уриас чинь доош татна. Тэр өдөр би хэлж яах юм бэ? Зарц гэлийн тима дуу. Би түүнийг чиний дээр хөвслөж, чиний үсэр бүслэн, чиний гэрх мэдлийг түүний гарт тавьцуул. Тэр Ермсалимийн оршин суугчд Иудагийн гэрийн эцэг бол. Би бүрэн дээр Давидын гэрийн төлхөрийг тавь. Түүнийг нэхэд хинч уулхаан, түүнийг хаахад хинч эстэ. Би түүнийг хатуу газарт гадас шиг шаа. Эцгийн хэрэгт тэр алдрын сэтгэл бол. Хойч уйма жижиг сав суулгууд бүгд ээ. Хол айрнуудаас бүх маар самууд хүртэл буюу эцгийн гэрийн бүх алдрыг тэд нэрлүүлв. Тэр өдөр хатуу газарт хадсан гадсыг зайлуулна. Тэр хөвгч юм. Дээр нэр өгсөн ачаач тасрах гэж төгтөмний эзэн тунгаглав. Учир нь эзэн нэг хүн айлдсан билээ. Амен. Өнөөдрийн үгийг мэдхийн тулд бид нар бас өөр үгийг харах хэрэгтэй байна. Энэ үгийг тайлхын тулд тэгээд энэ дээр Исаия номер 22 дээр Илам. За тэгээд энд болохоор Илам бол гарч байна. Илия кимиг бол босгож байна. Тэгэхээр энийг харах юм бол нэг тийм өдөрдөгч хүн шиг дээр үед бол Хизики хаан Хайцики хааны бол тэр цэргийн өдөрдөгч байсан хүн юм байна. Тэгээд тэр өдөр хорийг харах юм бол тэр өдөр би Хилика Хиликагийн хүү өөрийн бол Иликамиг дуудна гэж хэлж байна.
гэхэд миний бол гэж хэлэхэд миний голд бурхан ивэл ерөөлийг өгсөн нэгний хэлж байна. Миний хэрэглэж байгаа тэр бурхны хүсэж байгаа тэр нэгэн. Харин Ильян болохоор бурхны Ильян болохоор бурхны болол тэр хүсэлийг хийхгүй байна. Симнаг байхад Ильямыг байхад ямар байсан бэ гэхээр 13-ыг харах юм бол та нар харин зугаа цингэл баяр хөөр болж үхэр нядалж хонь аж мах идэж дарс ууж байна. Маргааш бид үхэж магадгүй гэмээс идэцгээе. Ууцхай гэцгээж байлаа. Тэгэхээр энэ үг хаана байсан бэлээ? За 1-р Коринт номын 15-ыг харъя. 1-р Коринт номын 15-ийн 32 дээр 15:32 Хэрвээ би хүний ёсоор эпист зэрлэг аратнуудтай тэмцэлдсэн бол надад ямар ашиг байсан бэ? Хэрвээ хүүхэд амьлуулахдахгүй юм бол маргааш би дөхөн учраас цөмөр идэж ууцгаая гэж бол хэлж байна. Тэгэхээр энэнийг бол Илч Паул хэлэхдээ бид нар бурхны өмнө зогсохгүй дахин амьлил гэж байхгүй болвол тэр ямар ч тэр бодлогоор амьдрахад зүгээрээ гэдгийг бол энд дээр хэлж байна. Харин Израиль бурхны арт төм нь бол Израилийн атан бурхны арт төмний бол энэ үзэл бодол тийм байсан тэр цаг үед бурхан байна би бурхны юм зогсож байна гэж бодоагүй. Илан бол маш их бардам байсан. Бурхан болвол дахиж хэрэглэх боломжгүй болчих шиг тийм. Тэгээд хойд өмнөд Израиль иш үзүүлэгч гэж байна, хуулийн багш нар гэж байна, маш олон хүмүүс байна. За тэгээд энэ дээр болохоор хаан сайн байгаад зогсохгүй хааны доор байгаа удирдахч нарыг бол бурхан дуудсан миний бол миний хэрэгэлдэг тэр хүн гэж бол хүмүүс байх хэрэгтэй. Тэгээд энэ дээр болохоор хааны доор ямар удирдахч байна гэдгээс шалтгаалаад тэгээд энэ бол баатрууд болон удирдахч нар бол тийм хүчтэй байж чадахгүй бол сүулт нь бол хаан унна. Тэгээд энэ дээр бурхан Илия кимиг дуудсан 20 дээр бид нар сайн уншсан. Илия кимиг дуудсан бөгөөд энэ бол дараа нь Иесус Христийн Христийг дуудсан бол тэр иш үзүүлэхийн үг болж байна шүү дээ. 22 дээр 22-22-ыг унших юм бол би түүний мөрөн дээр Давидын гэрийн дүлхүүрийг тавина. Түүнийг нээхэд хэн ч хаахгүй, түүнийг хахад хэн ч нээхгүй гэсэн энэ амлалт гэдэг нь энэ бол эрх мэдэл. Илияким бол хаан биш. Түүний мөрөн дээр Давидын гэрийн дүлхүүрийг тавина гэж хэлсэн шүү дээ 22-дээ. Тэгэхээр энэ болохоор хаанчлалыг хэлж байна. Тэнд бол Илияким дөгнө. Илияким бол Хисеки хаанд үйлчилж байсан. Хисеки хаан бол сүүд харахад бол энэ бол сайн хаан байсан, хүчтэй хаан байсан. Хааны доор байсан тэр удирдахч нар баатрууд бол маш хүчтэй байсан. Тэр удирдахч нартай бол хаанд өгсөн тэр эрх мэдлийг өгч байсан. Тэр хэмжээгээр бурханд гайхамшигтай үйлчилж байсан. Тэгэхээр бид нар энэ сүм чуулганыга харахад ч гэсэн мэн тэгж харж байна. Сүм чуулганыг харахад зөвхөн пастор үйлчлэгч пасторын доор пастораар дамжуулаад олон хүн байна шүү дээ. Пастор байна, пасторын доор ахлагч, удирдахч, үйлчлэгч, орлогч, пастор, сайн мэдээ тараагч, авралын зар тараагч гэд бол байна. Зөвхөн энд үүрэг хариуцлагатай гэснээрээ тийм ээ. Би бол ивэл ерөөлийг юу гэж хэлдэг. Харин Илия ким шиг
Бурханд үйлчлэн Бурхныг хайрладаг нэгэн болвол тэр хааны доор үндэж хүлэн зөвшөөрөгднө. Гайхамшигтай хүчтэй сүм чуулган байна. Сүм чуулганы гайхамшигтай удирдахч пастор байна. За тэгээ тэнд хамт сурч байгаа тэр сүнслэг хүч чадлыг хүлэн авсан дагаж явж байгаа тэр хүмүүс Илия Ким шиг авч байгаа хүмүүст айдлахын сүнслэг хүч чадал ирэх мэдэл тэр хүч чадлууд бол өрсөн бууна. Тэр сүм чуулган гэдэг маань энэ за энэ дэр бол хаанчлал гэж хэлж байна. Харин өнөөдөр бол сүм чуулган Бурхны тэр ирэх мэдэл, Бурхны боол. Бид нар энийг харах юм бол Есүс Христэ Бурхны боол гэж бол хэлж байна. Үйлс номыг харах юм бол миний боол гэж хэлсэн. Бурхан хаанд Есүст яг адилхан Бурхны хүү, тэр бол хаан, түүнд бол тэр ирэх мэдлийг өгсөн. Илчлэлт номыг харъя. Илчлэлт номыг харъя. 3-ийн 7-ог уншъя. Пия, пиядэ пилдах чуулганы тэнгэр. Илчид бичигтэн нээхт нь хинч хаахгүй, хаахт нь хинч нээхгүй. Давидын түлхүүр үнэн бөгөөд ариун нэгэн үүнийг айлдаж байна. Амен. Яди пидах чуулганы тэнгэр илчид бичигтэн нээхт нь хинч хаахгүй, хаахт нь хинч нээхгүй. Давидын түлхүүртээ үнэн бөгөөд ариун нэгэн үннийг айдаж байна. Энэ бол Есүс Христ. Бурхны хаанчлалыг хүлээн авсан тэр сентидэр заларч байгаа хаан, тэр хаан бол Давидын түлхүүр. Давидын түлхүүр гэдэг мэн ирэх мэдэл. Бурх тэр Давидын үнэн бөгөө тэр хаанчлалыг хэлж байна. Тэр бол Иесус Христэд байна. Тэр Давидын түлхүүр Иесус Христэд байна. За тэгээд энэ дөр айдлахын шүзүүдгийн үгийг бол Илия Кимд өгч байна шүү дээ. За тэгээд энэ дөр Давидын түлхүүрийг, Давидын гэрийн түлхүүрийг түүний мөрөн дээр тавинаа гэж хэлсэн Исаия 9-дэр. Бүрэн төгс Бурхан тэр эрэгтэй онгон эмэгтэй хөл хүндтэй болж хүү төрүүлэн түүний мөрөн дээр. За Исаи 9-дэр бас их шүцүүл хэлсэн. Тэр бүхэл юм эрэх мэдлийг бол атгаж байгаа тэр нэгний хэлж байна. Тэр энэ үг бол их шүцүүлгээр хэлэгдэж байна. Жинхэнэ бод тоорч гэсэн Есүс Христийн энэ үйд ч гэсэн бас хэлэгдэж байсан. Түгээр зогсохгүй Есүс Христийг дагаж явж байгаа итгэлтэй хүмүүсийг хэлж байна. Итгэлтэй хүмүүс гэдэг нь Матай номын 16 дээр хэлсэн. Би чуулгана босхон Петр ээ, чи бол өрөөлтэй ээ. Би чамд түлхүүр өгнө. Тэгэхээр чи энд юг тайлан тэнгэр тэр чин тайлагданаа. Аамен. Би чамд тэр тэнгэрийн түлхүүрийг, би чамд тэнгэрийн хаанчлалын түлхүүрийг өгнө. Чи газар дээр юг холбон тэр нь тэнгэрт холбогдож газар дээр юг тайлна, тэр нь тэнгэрт тайлагдана. Энэ бол Бурхны ивэл ерөөл, Бурхны гайхамшигтай Есүс Христийг дагаж байгаа хүмүүс, түүнд үйлчилж байгаа хүмүүс. Урд нь Исаия болов Бурхны өмнө Бурханд үйлчилж Бурхныг дагаж байгаа тэр хүмүүст болов үнэхээр энэ сүудрийг хүртэл өгнө. Бурхныг дагахаар Бурхан итгэдэг хүмүүст гайхамшигт эрх мэдлийг, хүч чадлыг өгнө. Амен. Бидний хувьд ч гэсэн Христэд итгэдэг хүмүүсийн хувьд Бурхны хөөгтөөд Есүс Христийн сүм чуулган бий болсон. Амен. Сүйт бүсгүй болсон. Бид нар болохоор Есүс Христийн бие болсон сүм чуулган тэр хэмжээгээрээ итгэлтэй байж Илия Ким шиг үнэхээр дагаж Есүсийг
Христ бол энэ Иохан номыг харах юм бол эзэнд итгэн, эзэнд найдан, эзэнд эзнийг дагж байгаа, эзнийг хайрлж байгаа тэр хүмүүсийг бол яадагдаг. Зүгээр сүм чуулганд ирлээ биш ээ. Харин чи үнэхээр чинхэн намайг хайрладаг юм бол чи миний үгийг сахиа. Чи үнэхээр намайг хайрладаг юм бол чиний үг, чиний дотор миний үг байна. Чи надад дуулууртай байх юм бол аав ч гэсэн чамд өөрийгөө илчилж, би ч гэсэн чамд өөрийгөө илчилнэ гэж хэлсэн аа. Энэ бол бурхны ивэл, энэ бол бурхны бидэнд өгсөн дүлхүүр. Петр, чи бол ерөөгцөн. Яагаад Петрийн хувьд ерөөл байна вэ гэхээр эцэн хинбэ гэдгийг бол бүрэн төгс ойлгосон. Петр сүйд нь бол ингэж хэлсэн шүү дээ. Бид нар хаашаа явах юм бэ? Танд амийн үг байна. Та бол Христ, амьд оршигч бурхны хүү. Та бол тэр амийн үг танд байна. Бид нар хаашаа явах юм бэ гэж бол Петр хэлсэн шүү дээ. Энийг ойлгож байгаа Петр, ойлгоод найдаж байгаа Петрт би та нарт энэ би чамд энэ дүлхүүрийг өгье. Тэр ивэл ерөөлийг бурхан бидэнд өгнө. Амен. Тэгэхээр бид нар итгэлийн амьдралаар сайн амьдарч байгаа тэр нэгэнд бол бурхны ивэл ерөөл байна. Миний хүү, миний охин, миний боол, хин минь, тэр минь, энэ минь гэд миний хүү Иесус Христэд өгсөн тэр дүлхүүр эрх мэдэл. Би чамдас адилхан өгнө гэж хэлж байна. Амен. Надад итгэдэг хүн, чинхэн намайг дагдаг хүн, чинхэн миний үг түүний дотор байгаа нэгэн, миний хийж байгаа зүйлийг тэр хийн, та нар хийнэ, энэс ч илүү агуу хийн гэж бол хэлсэн. Бөгөөд энэ бурхны бидэнд өгсөн ивэл. За өнөөдөр бол Илия Кимд бол энэ гайхамшигтай ивэлийг өгсөн байна. За Илия Ким л бурхны маш их чухал ажлыг бол хийж үйж хэсэгэ агуу хааны доор бол удирдах байсан. Илия Кимийн талаар бол өөр бол үг байхгүй. Энэ дээр гарч 1-р хаад, 2-р хаад ном дээр бол гардаг. Тэгээ энэ дээр бол жоохон бичигдэж үлдсэн байна. Бичигдэд үлдсэн ч гэсэн энэ Исаия номын 22 дээр бүр тодорхой бичсэн мэн шүү дээ. Эзэнт энэний өмнө даруй дуулууртай байсан нэгэн бол бурхны ивэл ерөөлийг авна. Бид нар бол чинхэн Христ Есүст итгэдэг бүгд, та бид бүгд бол бурхны бий болсон сүм чуулганы хувьд, итгэгч хүний хувьд Есүс Христийн хүлээнгэж зөвшөөрсөн миний дагалдагч, миний бий болсон итгэгчийн хувьд бидэнд энэ эрх мэдэл ивэл ерөөлийг бол аль хэзээний бид нарт өгсөн, хүлээн авсан. Эний бол бидний итгэлээр бидний дотор байна. Есүс дүлхүүрийг өгсөн бол бидэнд мөн адилхан тэр дүлхүүрийг өгсөн. Энэ бол ямар агуу их хүч чадал ирэх мэдл вэ? Илия Кимд бол харьцуулаар сүудэрээр бол өгсөн боловч харин биднэрт бол жинхэнэ бодтойр өгсөн. Харин Илия Кимд бол тойруулж өгсөн байх. За бүгд төр хамт залбирцгаа. Тэнгэрдэх бидний эцэг минь, таны нэр ариунаар дуустгой, таны хаанчлал нэгтгвэ. Хүсэлтэн тэнгэрчгэн газар дээр биелдэгвэ. Өдөр тутмын минь хүнсийг өнөөдөр бидэндээ өгөөч. Бид өртөнгүүдээ уучласны адил бидний өрийг уучлаач. Бидний сорилт нь бууруулаач. Бусар муугаас гэтлгээч. Учир нь хаанчлал хүчтэй алдар сүр шүүрт таньд.